Water snow. Hello, my teacher. His dick very very big. Тэгээ Роналдо надад хэлсэн байхгүй юу? Би чамайгаа тэнгисээс хувьд тэнгэрээс од шүүрсэнтэй адил чамайгаа оллоо гэж хэлсэн би. Тэгээ Европ одоо найз залуутай болсон. А найз залуутай одоо дөнгөж date хийдэг үе дээр явж байгаа. I'm member of the parliament assembly гэж. Тэгсэн чинь ингээл манай найз залуу, "Oh my God." Үнэхээр таад чи чи луйвар хийдэггүй ёстой, чи хулгай хийдэггүй ёстой, чи ард түмнийхээ төлөө хичээдэг ёстой, чи чин шударгаар ажилладаг ёстой гэж намайг тэгсэн. Би бол тэгэл өөдөөс "Yes, of course" гэж. Манай найз залуу Роналдо гэдэг. Би өөрөө хөл бөмбөг үздэггүй, сонирхдоггүй болохоор сайн мэдэхгүй байна. Гэхдээ хөл бөмбөгийг бол бүр тултал тоглодог гэсэн. Аймар хурдан гүйдэг гэсэн. Тэр залууг би аваад сурчлаа шүү дээ өнөөдөр. Энэ чинь одоо тэгэл хэлний л буян юм даа. Европ залуучууд чинь өөрсдөө ингээд эмэгтэй хүнийг аймар хүндэлдэг болохоор аймар гоё. Бид хоёр ингээд хоорондоо байнга англиар ярьдаг байхгүй юу? Би чинь хааяа бас тэгэл буруу зөв ойлгоно. Тэ буруу зөв ярина. Тэр болгонд нөгөө английнхаа багш руу яриад гяс манай Роналдо ингээд ах юм а юу гэх вэ гэл тэнгүү "Are you debil" гэл манай багш намайг загнаж байгаа байхгүй юу? "Are you debil? He is not Ronaldo" энэ тэр гэл тэгсэн. Тэгээ английн багш надад атаархаад байгаа байхгүй юу? Атаархахын хүртэл би одоо сурч байна. Надад зааж чадж байгаа байхгүй юу? Би өнөөдөр хэлгүй байсан бол тэр залуутай танилцахгүй шүү дээ. Хэлгүй байсан бол би ойлголцож чадахгүй, өөрийнхөө сэтгэлийг илчилж чадахгүй, тэрнийхээ илчилж байгаа сэтгэлийг би ойлгож чадахгүй шүү дээ. Энэ хэлний буянаар би хайраа олсон. Speak Now гээд англи сургалтанд сууснаас хойш би зөвөр Water snow. Миний хэл бол ус засал болсон. Онлайнаар бүх хичээлээ өгдөг. Тийм учраас миний амьдралд маш том цаг завыг маань хэмнээд дээрэс нь яг гадаад багштай болохоор сурахад илүү амар, маш хурдан толгой руу тогтоогдож байгаа. Тэгээд чадж байгаа юманд арга байхгүй, сурчихсан юмыг сураар байж болохгүй тий. Манай энэ одоо сургуулийн төв бол хүүхдийн англи хэл, байгууллагын англи хэл гээд байж байна. Насанд хүрэгчдийн анги гэж байж байгаа. Туршилтынх нь 25 минутын хичээлийг өөрсдөө сонирхох юм бол 10,000 төгрөг төлөөн туршилтаар хичээл авч болж байгаа. Эцэст нь хэлэхэд зөвөр хүн сурчихсан байхад энэ бол нэрээ хаана ч алдахгүй дээ.